Ингээд нөгөө зайнаас багаараа ажиллаж болох tool үүдийг яаж гоё ажиллаад бизнесээ хийх үү, маркетингаа хийх үү, өөрийгөө яг энэ орчинд цахимаар яаж ингэж чадваржуулах уу гэдэг тал дээр энэ конференц. Тэгээд конференцийн маань нэр бол Mom 2.0 буюу ээжийн одоо дараагийн хувилбар, дараагийн version гэсэн утгатай, тий. Тэгээд яг одоо тодорхой цаг хугацааны өмнө бол ээжүүд хүүхэд гаргасан бол тэгэл яг хүүхэд рүүгээ focus лаад суудаг нь айгүй давуу тал байсан боловч ээж хүний сэтгэл зүйн хувьд, өөрийнх нь энэ оюун санааны хувьд бол айгүй хэцүү цаг үеийг бид нар давдаг байсан. За, одоо бол яг энэ технологийн тусламжтайгаар бид нар айгүй гоё тийм өөр одоо ээжийн амьдралын айгүй өөр цаг үеийг эхлүүлэхэд бэлэн болчхоод байж гин яг энэ хүүхдээ харж байгаа нярай үедээ. Тэгээ энэн дээр одоо сайн туршлагууд, тэгээд бас ОКО-гийн маш үнэтэй зөвлөгөөнүүд, өөр гоё панелистуудын туршлагуудыг бид нар ярилцах ийм конференц болж байгаа. Тасалбарыг онлайнаар авна. Конференц онлайн болон офлайн гэдэг ийм хоёр хувилбараар явах гээд бид нар бэлтэж байна. Хибрид одоо орон нутгаас яаж очих юм бэ? Онлайнаар дамжуулж иж болохгүй юу? Гадаадаас үзмээр байна гэсэн саналууд маш их ирж байгаа. Мэдээж конференцийг заалан дээрээ үзэх юм бол мэдээж нөгөө нэг одоо ивент тэтгэгч байгууллагууд тийм бэлэг мэлэг тэгээд яг бид нартай шууд конференцийн дараа уулзах боломж гээд гоё юмнууд байгаа боловч оролцож чадахгүй байгаа хүмүүсүүдээ бас бид нар онлайнаар оролцуулъя гээд онлайн офлайн юм хоёр хувилбар гаргацсан.